Өзөн би сонё өндөр биш гинээр тэгж байна. За. Манай нэг кило носон байгаа би бол смок тем. Тэгэд өмнөх эпизодыг үзэг бол яваад байгаа юм яа. Өмнөх эпизодыг үзэг бол манай цугаар орж үзэрэм. Тэгэд шинэ YouTube channel-аас subscribe дараад өгөрөө. Тэгэд enjoy. Тэвч grande. Манай килотын нэгэн зоох бол би ч аа лог яж юмстэй арай гайгүй. Смокрос, смок идчихсэн. Смок идчихсэн. Ой. Шин дээр ордоор тоглож байгааг уу. Компьютер дээр тоглоно гэж өнө шилэн дээр хэлсэн ч гэсэн. Тэгэд чицэнгүй их шиг. Одоохондоо би эпс скил авчих. Чо хэцүүлэг. Тэнд юу гэж эпс скил баг очих. Арай. Тичвэл. Юу аим хацаа. Ой, найс. Сарнграмас. Би блэк кейп авсан. Тэгэд air jump авсан. Тэгээд grind хийчихв. За ер нь үүсөд ихтэй тахсан байх. Тэгээд дараа нь юу харагдлал харагдлал. Тэгээд сайн сав болсон. Сав болчиход ирлээ. Одоо 67,000-аар юу авах гэсэн мэдгүй нь. Flash дээр баг. Гоо одоо. A few moments later. За. Ер нь л тэгээд зөвнөө. Яг смок гэдэг grind chain юмс. Ихтэй л хэвчээ. Надад бүр хэвчээ. Манай килод бол бүр хэвчээ нэ. Одоо би server hop-ийг л yeti гэж л юм шиг. Би залах үүрэг авахгүй хэцүү дээ биш. Яг л аа гэдэг юм лөө. Ондорнес завсарлаа сая. Сая завсарлаж байгаа л болж байна. Яа. Аа май. Чил. Тэдэ. Зүгээр нэг үлчээд. Тэгээд бичлэг эхлүүлээ да. A few moments later. За, шууд хэлээ. Мэдээгүй. Хөөе. Аа. Аа, чи бид гарч ирээд би гарч ирэв. Гү миний юм нөө бусаг болц. Яа. Да, хажигдахтаа бэлт хань. Би яах вэ? Аа. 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 Чи гарчлаа шүү дээ, холчлоо за тэгэхэд. Маш гоё. Битгий гэж холлоод л та. Битгий өст. Яа, катасэм бай юм алдаатан би. За алцсан. Йой. За баяр хоёр нэг битгээд. How on do you know whenever you are around? Can't speak, I can't speak. How on do you know that I'm ready to
Тэгээд дуустал. Тэгээд яаж юм зэтэр? Тэнгэр сүмэн. A few moments later. Тэгвч. За чиглэ та. Тэгээ. Oh my god. Өөрө төбөд. А тэнд байна уу? Тэвлис. Яан да байна уу? Тэвлис. Яан да. Юу? Yes. Айс. Yes. Yes. А тэнд байна уу ната? За дараа. За ната яан да байна уу? Яан да. Yes. Яан да. Дай мопа. Өнөөдөр бичлэгийн өрөө дууслаа. Тэгэд манай өнөөдөр азгүй байлаа. Яг уу бүү шаазгүй шлтэй. За тэгэд дараагийн бичлэг арилгах эрх оруулах гэж байна. Тэгэ дараагийн бичлэг өрөлт төр